Нэлээд доны өмнө Spider-Man тоглоо суужилаа. Үндсэн даалгавраа биелүүлэхгүйгээр side quest-ууд нэмэлт даалгавруудаа биелүүлэн явуулжилаа. Тэгээд тэр даалгаврыг биелүүлэх гэсэн чинь Spider-Man-ийн хот гинт агарын бохирдол төртөд Spider-Man хит хитэн газар очиод хэмжилт хийх шаардлагатай болдог. Тэр хэмжилтийг хийгээд тэр даалгаврыг тэгэл ер нь даваад дуусгасан л да. Тэгэл би доны дараа гэртээ ганцаараа сууж исэн чинь манай найз залангуутай надад нэг ийм ажил байна ойл гэс хамт гарчаад тэр юмэрэл бүр өглөө залгал бүр шөн төлөөр залгал аимшиг юм ярих гэж юм шигтэй. Гэтэ ер нь бол аимшиг юм ярьж ин л да. Бид хоёр хотын хэд хэдэн газар очингуудаа энэ төхөөрөмжөөр хэмжилт хийсэн л тээ. Тэгээ хэмжилт хийж яхад нь би нэг тоохгүй байсан чинь яг ингээд нарийн оролцоод харсан чинь бүр тийм бүр аамир хэцүү санагдсан. Ягаад хөөрхи миний сэтгэлийг хэцүү санагдуулсан бэ гэхээр одоо энэ дээр нэг тоо гарч байгаа PM2.5 гэж 10 гэж зааж байна л та. Энэ 10 гэж зааж байгаа нь болохоор бид нар байшин дотор байгаа болохоор 10 гэж зааж байгаа. Энэ тоо нь хэд байх ёстой байдгүй гэхээр дэлхийн нийтэд бол 25 байх ёстой гэдэг байдаг гинэ. Одоо бол манай байшин дотор бол манай гэр дотор бол асуудалгүй байгаад байна. Гэхдээ тэр 25 гэдэг тоо нь гэр дотор биш зөвхөн ингээд гадаа хотын төвд ингээд хаан ч явсан 25 сэтрэхгүй байх ёстой байдаг гинэ. Тэгэл тийм сонирхол хөдлөл ер нь энэ тооч нь одоо хотын төвд хід байдгийг хід заадیں۔ Тэгээд ер нь энэ хотын захаар хід заадیں۔ Маа тийм ер нь наадах чамд хийгээл гээд сонирхол төрөл энэ төхөөрөмж өрөнд баг би хэмжилт хийгээл явж ийла. Тэгсэн чинь Монголын стандарт нь болохоор 50 байдаг гинэ. Тэгээд ягаад тэгээд нэмсэн юм итгэхгүй л дээ. Тэгээд за ядаж 50-аа байдсан болов гээд тийм захын хід хідэн газар очиод тэмцсэн чинь юун 25, юун 50, 100, 200, 300, 400 бүр оройд 1000 хүрдэг гэдэг амар мэдээ дуулсан л да. Асуудал гэдгийг мэддэг байсан ч гэсэн ингээд өөрийнхөө нүдээр ингээд химжиж бүр ингээд асуудалтай амар орооцолтж байгаа юм хэлээ л дээ. Тэгээд ингээд өөрөө үтсэн чинь бүр ингээд гинт амьсгалж чадахгүй болоод гинт ингээд татаж унах гал. Би өгүн бичлэг хий гэж бодохгүй явж исэн шүү дээ. Тамран дээр ингээд юм гарцсан. Өөр ажилт явж исэн юм аа. Өөр ажил нь юу вэ гэхээр энэ бичлэг бараг 11 сарын 20-нд орчих байхаа. 11 сарын 20 дэлхийн хүүхдийн өдөр болдог гинэ. Хүүхдийн баяраас өөр тустай. Тэгээд тэрнтэй холбогдлоогоор би энэ төхөөрөмжийг ашиглаад агарын бохирдлыг хэмжих тим өөр ажилтаа явж исэн. Тэгээд явж исэн чинь энд хүлээж их зураа тэнд нэг одоо нэг та нарт юу шиг харагдаж байна уу? Гэр шиг харагдаж байна уу? Байшин шиг харагдаж байна уу? Тэр газрыг сонирхоод асуусан чинь зүгээр айл биш юм байна. Би айл юм багчаа яриадсан чинь энэ бол айл биш, энэ бол цэцэрлэг гэж надад хэлсэн. Тэгээд дээрэснээс энэ цэцэрлэгийн гэрчлэгчийн таньдаг. Тэгээд намайг нэг мөс ийш ороод бичлэг хийх үү сонирхолтойж магадгүй гэж. Тэгээд би яг одоо зөвшөөрөөд орж бичлэг хийх гэж байна. Тэгээд гэр цэцэрлэг гэхээр зүгээр цэцэрлэгээс ялгаатай юм. Зүгээр гаднах байдлаасаа өөр тэрнээсээ яг дотор бол адилхан байх. Гэхдээ анх удаа орох гэж байгаа. Та нар ч гэсэн ер нь хинхэн баг мэдэхгүй байхаа. Тэгээд орж сонирхцгаая гэж бодоод энэ хөвчлэгийг гэтийн байдлаар хийж байна. Сайн байна. Сайн байцгаана. Та яг гэж яаж мэдлэг үү? Сайн байна уу? Оо цац. За одоо би та нартай юм ярих гэж ирлээ шүү дээ. Та нар одоо тарах болж байгаа юм уу? Сайн унтаас ирсэн юм. За. За та хэд одоо ингэж гоё ихнээсээ ингэж гоё нэрээ хэлээд явчих цаг юм. Би бачи үйсэн. За ихнээсээ нэрээ хэлээрэй. Дандирт нэ. Таран гарва. Аа за. Ингээ өөрөөсөө гоё тайлцуул явчихдээ юм тий. Аа за. За за. За нэрээ хэлмээрээ гал хэлчихгүй дөө. Тэрт нэ. А за бүр гоё босч байгаад нэр хэлж байгаа юм тий. Кура контан цага. Тэс хайлш ойрч байгаа. За. Кура контан цага ург маань уурах зүйлэлгөө тэсхийхээ өгөн уурхан. Олуула божигнаж тавга тоглож байгаа нөргөн. Хилээ голтгнуулж байгаа тужир толох нөргөн. Надад 1 2 3 4 5 6 7 нөргөн. Энэг чүг хэвдээ тэм жах нөргөн. Йой за баяр үргэ чичээс жаа амар сэжэлсэн. Одоо нэш нэш одоо гой юм ярина ш. А за чи хижээ сэжэлсэн шүлгээ. Хучин цэцэрлэгтэй. А тийм үү амар сайн сэжэлсэн. Би одоо ийм чамшин гэж урт юм сэжэлж чадахгүй ш. Сайн уу гэдэг хэрэг. Би дээ шоу мал гэдэг. Сайн уу. Сайн уу. А за тэ сай юу хийчихэд байж ийн одоо. Одоо юу хийх гэж ийн. Одоо ярилцлага авч ич чамаас. Одоо хаал идэх чинь өө. Эсвэл одоо цайнд орох гэж ийн. А за за. Алтан навчиж дараад номро бараад амбоотле. Алтан навчиж дараад.
гэлээ. Нөмрөө бараад амдууд ангис саргалд ээлэн завар хаха болчих. За баяр үргэ. За алгад шарай. За өөртөө ч их алгад шарай. Хайд спайдер мэнийг үзэлтгүү. Хүн алд. Гоё юу? Тапад үздэг. А тап та. Чи өмдөн дээрх байгаагаа өмдөн дээр байгаагаа үздэг юм уу? Фороор байгаа. Фороор даа. Хаяа үздэг. Хаан цаа. Чи тапад үздэг. А тийм үү. Өөр юу үздэж байна? Одоо. А? А тийм. Охтодтой юм ярина. Яасан хөө? Би хүн бол хүн алд. Хүн алд яах юм бэ? Юугаар тоглолтой? Цагдааны тоглоом. Аль харилта сонирхолтой. Энэ ингээд зөвлөлөө байш мэш болт юм. Аа, цагаач бас гоё юм шиг шээ. Оо, заа. За, ийш явж үз сонирхнаа. За, одоо буцаад яа. Холбоот ол явчихж байгаа юм байна л да. Шот яа. Оо. Оо, хүүхдүүдийн энийг араа. Хүүхдүүдийн угаалтор ийм жижиг жоохон бахт ингээл иймэрхүү угаалтуран дээр л угаадаг байсан байх л да. Тэгээ нойл мэл ингээд шууд ингээд гэр мэр дотроо шууд. Ой ой. Оо яга сандал мандлаа шидэд энэ ой. Сая орж ирэхэд ямар гоё томато суужлаа. Хинэ билгүй. Одоо яаж ийн ой? Бүгдээрээ ингээд ороод те. Араа ингээд. Сэн оо. За одоо манай ингээ нүүр тусан ярьстал маань эхэлж байна. Одоо ингээ хоол мол хэр вэ? Хамцтай. Хамгийн сүлд юу идэв? Тэгээ шууд ингээл холбогдоол. Ингээл хоёр гэр шууд хооронд нь холбогдсон. Ангийн бол. Тэгэл ийшээ болохоор ингээ бүр гадагшаа гарна. Тэгээд энд болохоор ингээ хүлээлгийн хэсэг. Тэгээ шууд ийшээ цаашаага шууд. Одоо энэ бүр ингээ компьютер руу битэрч эдгэр чинь бүр аймар. Унтах гад байгаа юм. Нармаар бас хинчүү бас хэцүү л байна л та бас. Энэ унтах гад байгаа гэдэг нь. Оо яг явах гэсэн чинь каш маша гаргаад эхэлхээ. Жижүүр юм уу? Тоёр юм уу? Тэгэд энэ одоо юун цэцэрлэг мэтрэлэг болоо авчиод юун гэр цэцэрлэг мэтрэлэг болоо авчиж гэж бодож байгаадгүй. Харин тэгэд тухайн өдөр ингээи хоёр зүйл давхцсан л танаа. Дагарын бохордл хэмжээ явж исэн жигин тим хүүхдүүдтэй цэцэрлэг олоод гэр цэцэрлэг олоод ингээд хоёр сэдвэр ингээд би бичлэг хийхээр болцсон ч юм уу. Ямар ч хэсэн ингээд бичлэг хийсэн бохгүй. Тэгээд тэр бичлэгээ би одоо ингээд та нарт үзүүлсний дараа яаж ингээд нэг бичлэг хоёр сэдвэр ингээд нийлүүлээ нэг бичлэг болохгүй гэж бодсон чинь аймар сүртэн. Хоёр сэдвээ яаж нэг бичлэг болохгүй гэж бодсон чинь угаасаа амар гонхтой сэдв болж таарсан л та. Агаарын бохордл хүүхдүүд нэмэхээр хүүхдүүдийн эрүүл мэндэд маш муу. Тэгээ би хамт явж ирсэн үнээсээ одоо яаж эрүүл байх вэ гэдээ асуусан чинь ядахнаа маск зүүх хэрэгтэй гэж надад зөвлөгөө өгсөн. Тэгээд тэр зөвлөгөөгөнд ингээд намайг үлддэг хүмүүс болоод хүүхдүүдэд хийн толд ер нь надад энэ юг хийлээ. Эмчлэгийг хийж байгаа. Тэгээ өвлийг дуустал нэг 3-4 сарын хугацаанд маск зүүхгүй бол одоо эрүүл мэнд бол үнэхээр энэ бүр ингээд амьдрах ямар ч тийм нөхцөлгүй болтлоо бүр амар тийм хэдүүлээ тийм орчинд амьдарч байгаа юм байна. Тэгээд маск зүүгээд арай гайгүй хортцгойл гэж хэлээ да. Тэгээ манай маскыг худалдаж аваад гэж шууд маскны рекламаар үтрэхгүй. Энэ бичлэг дээр тоглоом тоглоогүй дуучлаарэ. Ямар нэг тийм хөвгөлтэй зүйл хийгээгүй дуучлаарэ. Гэхдээ хамгийн чухал юм нь эрүүл мэнд байгаа болохоор хэдүүлээ бүгдээ эрүүл мэндэ бодсонны дараа бол хэдүүлээ хэзээ ч хөвгөлтэй бичлэг гэж бол хэзээ ч тоглоом тоглож болно. Тийм болохоор өөрсдөө өөрсдөө заавал анхаарал тавих хэрэгтэй. Ээж авд миний бичлэгийг үзүүлээрэ. Ер нь байж болох хүмүүсийн бичлэгийг үзүүлчих юм бол яг ингээд зүрхэнд нь оруулах чадахгүй ч гэсэн нэг мөөм хавцанд оруулах магадгүй л хта. За за. Тэгээд ядаж баг хортцоо ёо.